Дараагийн мэдээ. За, DDH TV компани энэ оны 4-р сараас эхлэн төхөөрөмж шинжлэх аяныг өрнүүлж эхэлжээ. Өнөөдрийн байдлаар 20 мянга гаруй хэрэглэгч шинэ төхөөрөмж авч үйлчилгээгээ илүү дэвшилтэт түвшинд ашиглаж эхэлсэн байна. Хэрэглэгчдийн хэрэгцээ эрэлт нэмэгдэж байгаатай холбогдуулан тус компани 77 77 80 тэг тэг тусгай дугаарыг ажилуулж эхэлжээ. Ингэснээр хэрэглэгч Монгол орны аль ч газараас залгаж шинэ төхөөрөмжөө гэртээ хүргүүлэн авах бүрэн боломжтой болжээ. 10-аас дээш жилийн насжилттай төхөөрөмжийг одоо солиход зорж байна. Яагаад вэ гэхээр эдгээр хуучин төхөөрөмжүүд маань цаашдаа одоо өдөр тутмын технологийн одоо дэвшил шинжилгээг бол дэмжих юм боломжгүй болж байгаас гадна одоо шинэ гаргаж байгаа үйлчилгээнүүд авах юм боломжгүй болж байгаа. Тийм учраас бид нар хэрэглэгчтэй уян хатан нөхцлөөр төхөөрөмжөө шинжлэхийн боломжийг нь олгож байна. Маш олон одоо шинэ давуу талууд байгаа. Тэрний жишээ нь л цаг агаарын мэдээг шууд одоо цаг алдалгүй шууд авдаг болох. Дээрээс нь өөр дээрээ одоо контент бичих, ухрааж үзэх энэ төр гэсэн ийм олон төрлийн боломжууд байгаа. За, мөн шинэ төхөөрөмжийг хэрэглэгчид урьдчилгаагүйгээр гэрээ байгуул авах боломжтой. За, мөн төхөөрөмж бүрт 180 мянган төгрөг хүртэлх нэмэлт хэрэглээний буцаан олголтыг олгож байгаа ажээ. За, DDH телевизийн зүгээс цаашид хэрэглэгчдийн сонголт шаардлагад нийцсэн энэхүү шинэлэг үйлчилгээ уян хатан нөхцөлийг үе шаттайгаар нэвтрүүлэхээр төлөвлөж байна.